За баярлалаа. Энэ өнөөдөр одоо Монголд ёстой усаагаа шиг ганц зүйл бол энэ шүүхийн шинжил байгаа юм л да. Шүүхийн засаглал одоо дампуурсан, шүүх засаглалгүй болсон гэдээ баахан мэдээлэл одоо гишүүд гаргадаг. Энэ шүүхтэй холбоотой асуудал ярихад гишүүд нь юуных байнгын орныхаа хуралд орж ирдэг. Тэгвэл энэ зүйл дээр ярьж байгаа. За шүүх бол гурван толготой болчлоо гэж. Үндсэн хуулийн нэмэлтээр өөрчлөлтөөр. За юу хэлээд байна гэхээр улсын дээд шүүх шүүхийн ерөнхий зөвлөл, шүүхийн хариуцлагын зөвлөл гэж. За шүүхийн хариуцлагын зөвлөл бол тусдаа асуудал. Энэ шүүхчийн өөрсдийнх нь ажилтай холбоотой тэр чөлөөлдөг, огцролдог, тэр төгөлзүүлдэг тэр асуудлыг ярина. А улсын дээд шүүх, шүүхийн ерөнхий зөвлөл хоёр хамтарч ажилладаг. Хоёр тийш хараа суучдаг. Тэгэхээр энэ хоёрын ажлыг уялдуулж өгөх юм бол ийм заалтыг бол нэмж оруулж байгаа маа. Шүүхийн ерөнхий зөвлөл хийсэн ажлаа улсын дээд шүүхэд тайлгнадаг байх хэрэгтэй гэж үзэж байна. Энэ сандыг ишүү дэмжиж өгөхийг хүсье. Баярлалаа.